урамтай, урамшуулалтай, хэмнэлттэй хямдрал баярын худалдаа мөн өдөр боллоо. Хямдралтай худалдаанд 53 аж ахуй нэгж оролцож, хотын иргэдэд баярын бэлэг барьсан байна. Чингисийн талбайд болсон үзэсгэлэн худалдаанд 53 аж ахуй нэгж оролцож, эх орны үйлдвэрийн хүнсний бараа бүтээгдэхүүнээс эхлээд өргөн хэрэглээний олон төрлийн бараа бүтээгдэхүүнээ дэлгэсэн байлаа. Төв талбаас гадна 6 дүүрэгт энэ худалдаа мөн явагдсан юм. Энэ жил анх удаа үзэсгэлэн худалдааг зохион байгуулсан гэхэд харьцангуй олон байгууллагууд хамрагдсан. Цаашид жил бүр баярын худалдааг зохион байгуулахаа хотын дарга амллаа. Төвийн цангийн нэрээ одоо сайн анзаарсан байх, найрсаг болон баатар гэж Улаанбаатар хотыг 2030 онд хөгжүүлэх ерөнхийлөгчөөр хэрэгжүүлэх ажлын хүрээнд Найрсаг Улаанбаатар гэдэг хөтөлбөр хийгдэж удахгүй өргөдөө орлоор батлагдана. Ингээд Найрсаг Улаанбаатар гэдэг энэ хөтөлбөр эхэлсэний бэлэгдэл болгож энэ цонгийг гаргасан. За манай сүүлд компани маань нийт хэрэглэгчтэй сүүлийн хөгжүүлэлтүүнийг ерөнхийдөө 5% хямдруулсан байгаа. Энэ бол сүүлийн хөгжүүлэлтүүний хувьд бол маш өндөр хувь хямдарч байна гэж ойлгож байгаа. Тэгээд бид нар энэ дээр нээлттэй амлахад худалдаа нийслэлийн хэрэглэгчтэйд оруулаад явуулж байгаа. Зүгээр дөрвөн төрчил үйлдвэрийн компанид ажилдгаа. Энэ өнөөдөр энэ баяр үйл ажиллагаанд оролцож байгаа их баяртай байна. Энэ сүү өргөн хэрэгцээний цагаан эдээ учраас энд их баярлж байна. За манай ажилчдад энэ зүйлийг сүү гэж өгдөөд нь баярлж байна. Өөрсдөө ч ажилчдад сүү уцаас хамтгаан ажилчдад баяр хүргэе. Ажилчдад хүргэе. Өргөн хэрэглээний бүхэл бараа бүтээгт хүн худалдаалагдаж байгаагаас мөн бахан дугаарлсан иргэд маш их байлаа. Өнөөдрийн хямдралтай худалдаагаар мах маркет хүчит шунхар зах хямд үнээр мах худалдаалсан юм. Мөн алтан жолоо тэрэд компаниас Баянзүрх дүүргийн хүүхэд асан хүмүүжүүлэх төвийн хүүхдүүдэд иж бүрэн тоглоом. Дархан нэхий компаниас талбайн үйлчлэгч нарт ажлын бэлгийг бэлэглэж, Макс Хүнс компаниас асрамжийн газрын 20 гаруй хүүхдэд 500 сая төгрөгийн хадгаламжийн дэвтэр гардууллаа.